Сайн мэдээлэл үзэгчдээ өндөрхан мэдээллийн хөтөлбөрийн пүрүү гаргийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Та бүхэндээ Хинтэй аймаг болоод Чингис хотод дүрэнсэн үйл явдлын мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Эхний мэдээнд анхаарлаа хандуулно. За, газар хөдлөлтийн гамшиг Улаанбаатар хотод тохиолдож байгаа онц байдал зарсан үеийн төрийн байгууллагуудын харилцан хамтын ажиллагаас эдвэд стратегийн команд штаб дадлаг сургуулийг улсын хэмжээнд нэгдсэн журмаар зохион байгуулж байна. Уг дадлаг сургууль Хинтэй аймагт дайшлага явуулах бэлэн байдлыг хангах дэмжлэг үзүүлэх чиглэлээр оролцож байгаа юм а. Энэ талаар мэдээллийг Хинтэй аймгийн онцгой байдлын газраас хүргэж байна. Дараагийн мэдээ. За, зүүн бүсийн тусгай хамгаалалттай газар нутгийн тулгамдж байгаа асуудлын менежментийн үр ашигт байдлын талаар нэгдсэн ойлголтыг бий болгох зорилгоор
байгаль хамгааллын банкны санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд зүүн бүсийн менежментийг сайжруулах чиглэлээр талуудын оролцоог тодорхойлох хэлцүүлэх хинтээ амигт зохион байгуулагдаж байна. Тус мэдээллийн хөтөлбөрийг та бүхэндээ хөтөлбөр онцлог хүргэж байна.
За усарн дээр өнөөдөр 16 цагт гамшигын зарлан мэдээллийн дууд тохио дуугарч за иргэд төр цуглах талбайд очиж дадлах сургуульд оролцлоо. За энэ удаагийн дадлах сургууль стратегийн команд штабын сургуулийн хүрээнд зохион байгуулагдаж байгаараа онцлог юм аа. Стратегийн команд штабын сургуулийн хүрээнд өнөөдөр орон даяар гамшигын зарлан мэдээллийн дууд тохиохоор бэлтгэл сургуульд хэлээ. Хинтэй аймгийн тухай 5 цэгт буюу Хэрлэн 1-р сургууль болон 4-р сургууль, Баянмөнхийн цэцэрлэг түрээлэн, Түмцэнгэл түрээлэн, Олимп цогцлбор гэсэн төр зүглэрх талбайд иргэд болон төр хувийн хвшлийн байгууллага албаачд зүглэрлээ. Тухайлбал Түмцэнгэл түрээлэнгийн аюулгүй талбайд 200 гаруй иргэд зүглэрсэн юм а. Засгийн газрын 2011 оны 339-340-р тогтоолын хэрэгжилтийн хүрээнд мэд зарлан мэдээллийн тохиогоор ажиллах ийм шийдвэр гарсан байдаг. За үүний хүрээнд бол энэ жил улс орон даяар гамшигт хамгаалах ижбүрэн сургууль зохион байгуулагдаж байгаа 6 сарын 7-оос 9-ний өдрүүдийн хооронд. За 6 сарын 8-ний өдөр бол улс орон даяар бас энэ зарлан мэдээллийн тохиогоор бүх нийтээр цуглах. За гамшигын хариу арга хэмжээ, за бэлтгэл бэлэн байдлыг хангах үүднээс бол цуглаж байгаа. За энэ одоо энэ хүү цэгдэр мань бол одоо 1-р багийн 40 гаруй аж ахуй нэгж албан байгуулгын иргэд одоо нийт нэг 200 гаруй хүн одоо ингээд цуглаад байна. А газар хөдлөлтийн гамшиг тохиолдсон үед бол иргэд тийм ээ хариу арга хэмжээ хэрхэн авах уу, за үүн дээр суун муу төлөө буюу газар хөдлөлт болсон тохиолдолд бол ямар ямар арга хэмжээ авах вэ? За 3 алхам байгаа тийм ээ. Эхний дууд тохио дуурахад бол за барилга байгууламжаас гарах дараагийн дууд тохиогоор бол аюулгүй байдлыг хангаад барилга байгууламжаас гарч одоо энэ хүү төр цуглах цэгдээр цуглаж за үүний ард дээр бол за тухайн аж ахуй нэгж байгууллага иргэдийн маань болохоо нэгдсэн бүртгэл явагддаг. За үүн дээр бол Монголын улаан загалмай за Монголын улаан загалмай нийгэмлэгийн одоо албан агч анхны тусламжийн үзүүлэх за эрүүл мэндийн албанаас эмнэлгийн анхны тусламж үзүүлэх за хэвч урмын албанаас бол нийтийн хэвч урмыг сахиулах аюулгүй байдлыг хангах үүднээс хэвч урмын албанаас энэ дээр ажиллаж байгаа. За үүний ард дээр онцгой байдлын байгууллага юу мэрэгжлийн байгууллага мөн бол за газар хөдлөлтийн үед авах хариу арга хэмжээний талаар бол сургалтуудыг бол тус тус зохион байгуулалт ажиллаж байгаа маа. Энэ үеэр газар хөдлөлтийн аюулын үед яралтай авах арга хэмжээний заварчлагыг онцгой байдлын газар болоод улаан загалмай нийгэмлэгээс хүргэж ажилласан юм аа. За тийм гамшиг осол гэдэг бол нөгөө хилж ирэхгүй хийж ирнэ гэдэг шиг өнөөдөр бас асуудлууд бол бас тулгардаг. Тэгэхээр өнөөдөр энэ гамшигын бэлэн байдлыг хангах хүн амд одоо ойлгуулах, сурчлан дэлгэрүүлэх үйлсэд бол улаан загалмай шүү дээ оролцдог. За нөгөө төгөр бол өнөөдөр газар хөдлөлтийн аян бол улс орон даяар явж гэн, өнөөдөр командтамын сургуулиуд явж гэн. За энтэй холбогдуулаад өнөөдөр аймгийн улаан залмаа орооноос бас тодорхой цэгүүд дээр сугларсан иргэд олон нийтэд бол энэ эрүүл мэндийн анхны тусламжийн одоо чиглэлийн сургалт мэдээллийг бол өгж байгаа. Нөгөө төгөр газар хөдлөлтөд холбоотой бас одоо сурчлааны ажлуудыг бол зохион байгуулж байна. За тэгэхээр альва одоо гамшиг осол тохиолдсон үед за өнөөдөр шилжгийн болвол газар хөдлөлт боллоо гэдэг ингээд нуран үүснэ. Нуранганд одоо дарагдсан хүн амыг одоо гаргаж ирэхэд онцгой байдлын газар мэдээж ажиллана. За онцгой байдлын газрын одоо ажиллаад гаргаад ирсэн одоо хүмүүс бас хэмжээний сэтгэл зүйн болоод анхны төсөлмжийн сургалтыг бол улаан залмаан байгууллагын бэлтгэгдсэн сайн дурын идэвхтнүүд бол үзүүлдэг юм байна маа. Өөрөөр хэлэх юм бол эмнэлгийн тусламж ирэх тэр орон зайд хүний нэгэн одоо хорм агшинд хүний амь насыг аврах боломж бол биднэрт бол байдгаа иргэд болгонд байгаа. Тэгэхээр энэ чиглэлийн мэдлэг одоо сургууль сурчлаанд одоо манай хүмүүс бас өргөнөөр хамрагдаж өөр өөрсдийн одоо мэдлэгийн төвшөнгөө ахиулаарай гэж би бас өнөөдөр хэлхийг хүсэж байна. Энэ удаагийн дадлаг сургуульд хамрагдсан иргэдийн хувьд газар хөдлөлтийн гамшиггүй авах хариу арга хэмжээний талаар мэдж авсан юм а. Хөтөлбөрийн төгсгөл та бүхэн цаг агаар мэдээллийг хүлээн авч үзнэ үү?